Эрдэнэ өөрийн цалман Эренчин даваа гурав 2 наснаасаа эхлэн дотн нөхөрлөж хамтдаа хичээл дууландаа явдаг визээгүй найз. Тэд нэгэнтэйгээ ноцолдож бисээ үүрч дүүрч уурлуулж гомдоож басгүй аргацаар 13 жил найзалж байгаа. Нэгэн жаахан дуу муутай бол нөгөө шулуун шудраг үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлдэг. Харин үлдсэн нэг нь хөвгчлээ зүйлс ярьж найзуудыгаа нийлэгдэг гэсэн. 3 өөр ертөнц мөртлөө найз гэсэн ганцхан утгад нэг ертөнцөнд нэгдэн нийлж найзтайгаа байхад хизээж уудахгүй хэмээн ярих тэднийг Бямбагийн найзууд нэвтрүүлгийнхээ 5 дахь дугаарын зочноор урлаа. Сайн байцгаана уу? Хамгийн 2 настай байхдаа хамгийн талд Эрдэнэ даваатай хамт найзалж ирсэн. Манай аавын тэр ахын маань хүүхэд. Харин энэтэй болохоор яг 2 настайдаас ижилхэн хамт найзал тоглож лээсэн. Бас 2 настайдаас энэтэй танилцаад найзалж ирсэн. Энэтэй болохоор 6 настайдаа танилцсан. Цаан сууж байхдаа бол 2 настайдаа найзалсан. Одоо өөрийн цалмантай бол 6 настайдаа найзалсан. Студент болсон явдал яриад энийг л хийж байсан шүү. Нэг нэгэндээ бэлэг авч өгч байсан. Надаа юу тэгэл лига тоглоом авч өгвөл хамт хоол идэж мэдэл хоолндоо сул. Жодоныхоо мэхээ тавтаал уцаараа хамт тоглоол хөвгөлтэй нэг тийм яриад. Тэгээ энэд мэддэг зохиогол яриад байт. Би зүгээр тийм. Энэ асуудал. Юу тагаа нэг. Бүр ихнээс нэглээ. Найзгүйсэн бол тэ муухай ганцаараа бас чухарж уйдахтай айгаал хоошноор бас ийгөөд. Ер нь бол муухай тэгэл ганцаараа хар уйддаг. Тэгэл найзгүй болохоор тусаж дэмжих хүн байхгүй тэгээд хамт тоглох хүүхэд байхгүй тэгээд ер нь ганцаардна. Эренцэн даваал намайг мороор давж хат хаяа таваадгийн тэрэнд нь хаяа гомддог. Ань цаадлын хүүхэд болохоор хаяа хамт тоглож чадсан нөгөө жоохон төргөөрт болохоор амархуур тэрэнд нь жоохон гомддог. Ер нь бол гомдож байгаагүй. Сургууль дээр очихоор тэгээд ер нь намайг тоохоо болоод тэгээд ангийнхаа хүүхдүүд дээр л очил тэгээд тэрэнд нь хаяа гомддог. Тэгэл инээдтэй юм яриад тэгэл инээхээр бацаа нийлчихдээ. Ер нь бол юм яриад тайвшруулдаг. Муудчаа тэгээ муудснаа марчаад зүгээр шууд эвлэрчдэг. Сод үдэнт бол зүгээр шууд очоод юм асуухаар тэгэл эвлэрсэн юм шиг харилдаг. Ингээд нэг удаа гоолтайхтай ээж автайгаа аялалд яваад тэгээд ганцаараа миний үе хөвгт байхгүй болохоор их уйдчихсэн. Хоёр найзгаа санаад хамт байгасан бол. Бас гоё сод эрдэн гоё болтой явхад бас ганцаараа уйддаг гэсэн. Өөр явахаар тэгээд сод эрдэн байхгүй тэгээд энэ хоёр байхгүй тэгээд ганцаараа тэнд хөдөө хийх юм байхгүй тэгээд үйддэг. Тэгэл хоёр найзгаа ирсэн бол хамт үйдэхгүй байх гэсэн гэж боддог. Спортын төв ордонд 2 жил яваад тэгээд нь ганцаар 4 жил явсан. Тийм. Тэгээд 5 жил Цагаанбаатар ахтайнд болохоор 2 сар яваад 2 сар явж байгаад би ахтайнд явж байгаа. Винер ахтайнд клубд. Би бол 5 жил явж байгаа. Тэгээд Жодоо ахтайнд 2 жил явсан. Шинэ Баатарх дэвжээнд бол бараг 4 жил явсан. Тэгээд Цагаанбаатар ахтайнд бол 2 сар явсан. Тэгээд Винерт одоо явж байгаа. Төвшин баярын спортын төв ордонд 2 жил яваад тэгээд Цагаанбаатарт 2 сар яваад тэгээд одоо Винер клубд явж байна. Аагийн болоор 2 мэх үдсэн байгаа.
Босоо нэг барьцтай өөрөө хоёр барьцтай өөр. Баяр. Өөр тэгээ сумья. Би бол Төвшин Баяр, сумья, уран цэцэг тэгээд гадаадаас Монголын нэр хүндийг барьж оролцсон зүйлээр төрлөлт. Энэ барилдаж хамтрагчтай эвтэй байдаг. Тэгэж өрсөлдөг ч гэдэг тэгж муу ханддаг тэр нь л таалагддаг. Надад бол сайн барилдаж өрсөлдөгчтэйг бол эвтэй харьцдаг хүнд л. Надад болохоор тийм биеийн бэртэж гинтсэн ч тийм Монголынхаа нэр төрийг барьж барилдаж байгаа нь таалагддаг. Бид хоёрын бодлоор бол тэгээд хамт тэгээд байж тоглоод геймер болоод ингээл тийм ажил хийх. Би цэргийн муу цагт болохыг хүсдэг. Яа би нөгөө хүчний дасгалдаг дуртай болохоор тэгээд тийм хүчтэй юм хийх гэж л дуртай. Би жудаач юм уу эсвэл за баг жудаач нь л болохыг хүсдэг. Яагаад гэвэл дэлхийд алдраа гаргасан олон хүмүүс байгаа болохоор тэд нартай адилхан болох гэж хэлдэг. Тийм барилдаад тэмцээнд ороод Монголынхаа нэр хүндийг л өсгөхгүй л. Би бол тэгээд бэртэж гинцэн ч хийжсэн ш тэгээд шантарахгүй Монголынхаа гэсэн зөрөгтэй л. Гэж миний хувьд бол маш үнэтэй зүйл тэгээд үргэлж тусалж дэмждэг дандаа хамт байдаг шантарсан ч бид нар туслаад чи чадна гэж зоригддог гэдэг бол ер нь шантарсан ч тусалдаг тийм модалцсан ч нөхрөл чаддаг хүнийг л хэлдэг. Үргэлж хажууд нь байж тэгээд шантарсан үед нь байнга хажууд нь байж дэмждэг тэгээд найз гэж маш эрхэм хүн байдаг. Найз бол ер нь бол нэг үг дуурдгууд тэгээд жоохон ичимхээ даруухан. Цаамаа маань бол амар хөдөлгөөнтэй бодсон юм амар чөлөөтэй илэрхийлж чаддаг. Тэрдэн бол жоохон шолоохон үг хэлдэг. Тэгээд өөрийн цалин маань тэгэл хөгжилтэй уурал хүйтэй бол амар уралт. Нилээ амар урал. Би чамд таарт нэг инээдтэй ярьж гээл яриа. Содэрдэн бол тийм их төвчээртэй тэгээд маш шулуухан тийм тэгээд 95 нь болохоор маш ичимхий тэгээд найзуудынхаа хажууд бол ер нь бараг ичдэг үү тэгээд найзуудын хажууд шулуухан тэгээд бусад хүмүүсүүдийн хажууд бол ичимхээ дараахан л гэдэг. Надад болохоор сод эрдэн болохоор намайг одоо тийм тэнэг минэг гэж хүүхдүүдийг бол одоо тэгээд чи одоо юу гэдэг байгаа юм бэ гэдэг өмөрдөг. Би нэг садаагаас байнга асуулт асуудаг байхгүй ингээд чи амар баян байж хагаад гинтэл дампуураад ядуу болчихвол чи яах вэ гэдэг тэгэл яах тэгэл бэжингтэй гэл тэгэл тэрнийгээ бүр 10 удаа асуухаар чимэг болчихооч тэгээд жоохон уралдаг. Тийчвэл яах вэ чи гэж яах вэ гэж данд гэсэн. Өөргөө нэр галзуу найз гэж тийм хаяа явж хат тэнэгтэш минь. Зэмэн үргэлж намайг дэмжиж явдаг, дан баярлж явдаг. Танайдтай хайртай шүү л гэж. Би намайг тусалж дэмждэг найзтай баярлал гэж хэлье. Найзууд маань үргэлж надад тусалдаг. Тэгээд тэрэнд нь баярлал гэж хэлдэг. Баяртай.